ногоон хөгжил доктортой хөгжлийн үндэс. Би байгаль ээлтэй жолооч. Иргэн та гол автомашин угаахгүй машиныхаа дугуун элэгдэл хийх хянаж хурд хэтрүүлэхгүй буюу хурдаа 50-70 км цагт тааруулж хөдөөхөөр шин зам гаргахгүй байж цонхороо хогоо хаяхгүй ногоон байгууламж зүлгэн дээр машинаа тавихгүй зориултын бус газар авто засвар хийхгүй машины агааржуултыг цаг үргэлж хэрэглэхгүй байж чадсанаар байгаль дэлхийдээ оруулж буй томоохон хөрөнгө оруулалт болох юм. Тиймээс иргэн тааж гэсэн байгаль дэлхийгээ хамгаалах их үйлсэд нэгдээрэй. Хэрэг дээрх санамжуудыг зөрчсөн тохиолдолд замын хөдөлгөөний 4.2-7, усны тухай хуулийн 24.1, хөрс хамгаалалт тухай хуулийн 7.2-5 зэрэг зүйл залтуудыг зөрчсөнд тооцон энэ оны 1-р сарын 1-ээс мөрдөж буй хуулийн дагуу торгуулийн арга хэмжээ хүлээх болно.